Pablo. Apo, Balisto. Të sërtimi që i thota që në një datë. Që kiqne e sërgirte hajtë së ngujë. Sërtimi që i thate. Në duj që në tere që këndaj. Këne hunë tere që se ja që. Aja jo që më që. Patro jo që më që. Këni që vëtë mërë. Mën që vëtë këdejtë. Patro në së ngujë këtë në zërë të zërë të үнэрэ байгаач. Үе найз нь үндэ хайж явсан юм шиг. Жохон тонгоохоор урагшээ гэж явчих. Жохон гидийгээр хашиг гэж явчих. Ээ наач нь юм даталтай хөл ээсөө аашаа дөрөв үүчээч. Үе наач гана геометр төгснөр хонг ирдгийг. Би чамайг бараад цэгээ явж ийн гэд ингээ хасаа хэн нохой байгаа явж шүү. Дөрөв үүчээ юм уу? Харин сая би засалт нь харсан шал өөр юм. Нохой өтөр өөрөө бис. Ойш. Аав чи би сайн уу? Аваа би тусна. Маань өтөх ёстой уучлаарай миний өсөв. Үшин очиж чадчихгүй мөнгө төрөхгүй чадчихгүй уучлаарай миний өшөө. Бивч дээр бол очиж байгаа үст дээ. Ногоо хамбан дээр. Басоо. Хичнэ. Муу найз чи сайн уу? Баяраа сайн уу? Гэгээ тэ өглөө. Басуу! Чамд одоо ер нь байх хүн байна уу? Дууссан ш! Бүгд! Одоо надад чинь үлдсэн. Би чамаг өгөхөд ямар дуудлаа мэдэхгүй. Ямар дуудлаа? Найзаар минь намайг таньдгүй. Намайг хараа чамаг танихгүй төөрнө. Шал өөр хоёр хүн байхгүй чи. Нэг нь үхрийн нүдтэй. Нэгж яг хүн шиг л өттөө. Яас нэр бурхан бас юмд хоёр талтай хатчихаа шүү. Миний мөнгө өгснийг галтуутсан шүү. Ингээл. Над дээр жоо тулж ажилласан шүү. Авраа махраа яаж сормос сормос. Бурхан багш юусэн ингэсэн штэ. Ертөнцийн бүх хүнийг бүтээ дуусаад Яг гарах гэсэн чиний тахилга орж ирэл. Тэгэхэр нь хогийн сава гаргаж ирээд ширин дээр асар бөөгжүүлээд ингээд ингээд. Тэгэл энэ хамаг юм сартаачаа сармаачаа сармагчаагаас хомдоо юм шүү дээ шиг байна. Боёлтой хүний юм их том байдаг шүү. Миний нэг чи хараад биш. Дэмэрэд яах вэ биш. Энэ харуулсыг байна. Үснэх л болохгүй. Одоо болчих. Юу нь ууха болчих. Болчих. Үнч болчих хүн санааны юм шүү дээ. Болсон болсон шүү дээ. Чи тэрийг ямар амруу барьж байгаа зүтгэад байгаа юм. Ёстой. Болий болчи. Болий. Бош. Гинт болохоор цаадах чи бас гомдох байхаа. Нэг 100 татаад тэгэл яг за тэгэл тэгэл болоо. Яг хэзээ хаанаас хэнээс яаж л гүй шүү дээ. Димбэ. Ямар димбэ? Яси бэ манай димбэ. Бид хүнш дээ. Зүгүй хүн. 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 Ээ тэ хүн ховордсон цаг шүү дээ өгөө. Дэмбэ үлдсэн. За газарч байгаа чи. Очихгүй. Чи оошаа. За чи тэр яваад хор хон хаагдана мэдүү. За яха яха. За хоноод яв гээ. Гүү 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 тэхгүй шүү. Айл хөндлөхгүй. 100 татаад гэл гарыг. За нэг хон. Нэг хон. Зүгээр хөө хэлэхгүй яах вэ? Хүн. Яста. Маш. Аливаа чиний нөгөө хүн хүн биш навшилтч ийм навш чам шиг юм уу навш шиг мэдүү би нүүр нэг гараад ирчихэв үү гараад ирэх юм шиг яста ийм л байна дөө хөөх ой акорт татчих таантас уу штэ кармаш ошо яах вэ одоо тэгвэл хүн байхаа байхгүй болсон юм байна авгаач гэж чи навш шиг чи монгол хүн байна дөө хүнд айхны амтар туулгаж болно доо Айгын үлдэн ашиг жоохоо. Чи нохоог нь харуу. Гэтэл тэр бодоод айгал багч лээ. Тий. Хөөш тэр яах вэ? Манай батаа гэдэг чи. Ямар би чаагч бол чолоо штэ. Чолоо. Хөөш хэн ядарч зүдэрч тэнд мө батаа л гүйж явчих штэ. Яагаад манай баригад идэх байж байгаа дээш гад. Ба томордог томорчдөг. Ач ач та айл хөдлөхгүйс нэг л болоо. Ах та сайн уу миний найз? Сайн байна уу? Та
танд байна. Аа тийм танд байна. За танайхан сайн уу? За сайн байна. За одоо танд зин миний найз. Хүм зүгээр хүм зүгээр хүм. За бид энэ айлын барилга дээр юм хийж байгаа юм уттай ороод ирлээ. Өө за зүгөө зүгөө. Би суучих шүү. Сооч одоо. Сооч одоо шүү дээ. Яа. Өгшө миний өртний гүтлөө чи. Цугурч. Аа яа. Цугтлаа. Ар ардсан цастай. Баа. Томцсон шүү дээ. Цо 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 цо. Чи миний дансанд өртөө 50 сая доллар шилжүүлж байгаа юм уу? Аа. 50 сая ярьлаа. Яа. Зүгээр 100 төгрөг уу даа. Үлдэгдлийг нэг яах гэдэг юм бэ? Оо бүр богон хараа илгээр үү? Богон орно уухгүй шүү зүгээр шилээг л үе. Наа хитэ хавтар болохгүй юм даа үгэн. За за за. Наадгаж юу юм бэ? Наашин цайшин цөөлөж гэт юм. Гүрүү шиг. Оо оо оо. Билүү би. Бидэд ирчих чинь чи. За ажилд орсон. За баяр хүргэе. За ажиллаа сайн гэж. За ёо. Хоёр ажил дээр хоноод ажиллаж. Хоноод ажиллаж. Хуулгаас. Өгсөн эдгээр ажилчдын үлсэнд нь юух вэ? Өө шах. Өөр нэг хувц сунрын яаж хийдэг үү? Хоёр ши хийж яах вэ? Яа их болгох хувц واخгүй юм чи. За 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 за. Ерөөсөө хүлсэнд нь миний өгсөн ердөө хад цалинтуудыг доллар өгөх. Доллар гуцатна. Ой ингээ миний төл зүгээр шингэнээр төлчүүл яах вэ? Хоёр хань бистан бариад өч юм аа. За за шууд ойлгоо. Бас ямар боригдлаа? Юу хугацаанд хитэрсэн тоон вино? Хугацаа хитэр хамаагүй шүү архинд бол. Хитэр тусмаа. За наад зүйл бөө хийлэн болгоо. Наад зүгээр хасах. Яач юм бэ цагаан өдөр улаан минь яаж байгаа ч. Та вирус өөрөө шийдээ доо наадагч. За. Бата. Яс бүтэр хаан аль багцал дээр болох өгсөн нэргээ тайл. Жог болох жог. Иргэд залгая заа. Би яри. Ой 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 хаш хэвчтэй. Ой аа чи тоглоод. Ой бата. Ой. Ой ой ой. Тоглоод. Ой. Ой. Нагш. Юугаараа залхахыг чи өөрөө хоцгоо ямар ерөөлж хэрэг залгах уу яа. Нагш чивэ. Хаана нөгөө чиний чулуу? Чулуу байсан. Гэнэш очиж. Чи хэлж цай хөш. Нашч. Богоо харин буулгаад ээ. Шингэнээр нь хөлсөө аваад ирсэн мөс үү? Тэр байгаа би зүгээр вино асах гэж аваа явчих гэж бодчихлоо. Йоо, ёстой сэрүүл зүйлүүл айчих бай. Гад юм бай. Айна нээд ойлцолтой хага асуу. Ай, ахнада бид. Амнаха та нарыг арайч тий. Та надад 40 төгрөг өнгө гэж хэлсэн биз дээ. Ахнада бид мөнгө байна. Үгүй ээ, чи одоо би аваад ирчих орлоо заа юу. Айна би 50000 гэж 30-ыг одоо өгч дээ, маргааш 20 өгч дээ. Тэгээ маргаашыг өгөх юм уу? Өгнө өгч чи юу сүртэй юм бэ чи? За маргааш өгөхгүй би аваад ирчих орлоо шүү заа юу. Танах нь 20-40 толтой амьд гэж би мэдсэн шүү. Чи одоо юу сүртэй юм бэ чи? Юу сүртэй юм бэ чи? Эх, ахトゥ, очио ахトゥчс амар болсон юм байна. Бич бүр амьдралаа тоцорсон юм байна хөөе. Энэ ахトゥчс амар болсон юм мэдмээр юм байна хөөе. Мэдээг нэгтэй хэлмээр юм байна хөөе. Хөөш тоо. Би чиний хүнэрхүү юм яваа орчих уу юу? Жишээ нэг юмний үзүр гулгаад орчих юм шиг. Хөөш. Аюуна. Аано. Хоёрыг 40. Аюуна. Ахнаар нь үлдэгдлийн аваатья. Дүүгийнхаа хариулт өг. Аа. Эх,